Сүүгийн ухаарл. Энийг хараач. Эл тэмүрхэн харагдаж байна шүү. Баярлаа ирхмээ. Яагаад өдөр болчихдог байна? Өдрийн цайнаас хоцрох нэ. Амалж байна. Удахгүй ирнэ. За. Борцгийн сүмс. Тэнэ найзаа. Хоцорсон дуучлаарай. Найза, баг миний хугацаа дуусчихлаа. Бидний хэмжээ багаснаас хойш чи дандаа хоцордог болжээ. Ёстой. За одоо яриад байгаарай. Та нар юу хийцгэж байна да? Дүүс фор донатст ажиллаж байгаа. Одоо бүр хийм хийж байгаа. Өө гоё юм аа. Чамаар хийм хийл гэж байгаа мó? Би жимс шиг сайн хийж байгаа. Салон дээлжээр ажиллаж байгаа. Би ногоотой сүн кремээр засалт хийх дуртай. Байхах юмгүй шүү дээ. Сүн крем сургуульд байх нь л чиний тусгай чадвар байсан юм. Тийм шүү тийм. За намайг халуун каконы үсчнээс олж болно. Аглах стилист болох гэж байгаа. Чамаа хамгийн мундаг гэж мэдээд байсан юм аа. Хөө гайхалтай юм аа. Сүртэй юм биш ээ. Энхэд сүн чи хоёрт юу хийж байна? Тийм ээ, ажил олсон уу? Тийм ээ, би ч гэсэн үсчэд ажиллаж байгаа. Тоглоагүй үсттэй. Юугар мэрэгсэн? Хийм үү? Крем үү? Цэвэрлэгээ. Яг таарсан ажил байна. Профессор дандаа чамаг шал угаасан дээр гэж хэлдэг байсан да. Одоо болтол засалт хийж сураагүй бол өөр ажил хийсэн дээр байхад. Тийм шүү. Өөр ажил хайх цаг нь олсон байхаа. Өөр ажил аа? Чамаас асууя. Гаргач нь үс засалтын чадвараа сайжруулах гэж урамөгч байсан уу? Хурдугаа. Салих шиг үр цаг үрээд байна шүү дээ. Надад байсан чинь бүгөө юм байна. Мэдээч шүү дээ. Чамааг үс чинь болгох гэж аваагүй. Цэвэрлэгээ хийх гэж л авсан. Нүдэ нээгээд яг миний хийснээр хий. Ноён талхаа би буцаад ирлээ. Харж байна. Гэхмээ юм асууж болох уу? Дарагч нь тэгж байгаа дараа гэж хэлвэл чи өнгөрөө гэсэн үг. Ноён талхаа би хизээ ус татах болох юм бэ? Оо тэгж байгаа дараа болохгүй юу? Шоколадтаас уу яг ингэж хэлсэн шүү дээ. Бас уурлах юм бол чамаа тушаал дэвшүүлэх ямар ч боломжгүй гэсэн үг. Ноён талхаа та насан туршид минь цэвэрлэгээ хийх гэж байгаа мó? Тийм үү? Хадгай өвдөлтөөд. Зүгээр зогсоод байх биш шалуга. Үнэн байх нэ. Би хитэж үсчин болохгүй мэн. Та бүрээд тийм үгүй гэсэн. Ноён талх анханасаа намайг үсчин болгоё гэж бодоогүй юм байл. Өөр юм хийх цаг болсон юм шиг байна өө. Юу? Үсчин хизээ ирэхэд мэдхгүй юм уу? Тийм ээ. Зэрлэг хандган анд явсан хэлж мэдхгүй гинэ. Гэхдээ үйлчлүүлэгчид үсээ засуулах гэд хүлээж байгаа. Яах вэ? Ушигрэ би чамаг талх үсчний газарт харсан бэлөө. За. Талх үсчний газар чинь манай хотод хамгийн алдартай үздэг. Би цанхоор ажиллаж байгааг нь харсан. Сайн уу? Сайн уу? Бид хоёр нийгмийн төвийн сайн дурын ажилчин л та. Бид хөгцөрч мууцсан өрөвдөлтэй талхнуудыг харж ханддаг. Тэд үсээ засуулах гэж бүтэн сар хүлээж байгаа юм. Гэтэл үс чинь хоцорч хэрх юм шиг байна. Чи тэдний үсийг гой засаад өгч болох болов уу? Аа, би зүгээр туслах штэ. Үс чинь ажилтгийн юм чи чадна гэдэгт чи итгэж байна. Бидэнд туслана гэж хэлэлдэ. Харда зүвэ. Энд юу хийж байгаа юм бэ? Аа, эд намайг үс засахад туслаач гинэ. Энэ ээдсэн шүүснээс үс засаад өгч байгаа юм уу? Би яагаад сүгэр засуулах гээд байгаа юм бэ? Аа, за тэгвэл та нар бүгдээрээ тусалж хаал та. Жийхэн үс засалт ямар байдгийг харуулъя. За хүрээтэрлээ. Тавтай морил. Энд хөгцөрсөн алхнууд цагийг өнгөрөөдгий. Ийм гэж бодоогүй штэ. Наад үгээ дахиад хэлтэ. Бид нар төрөл бид хөгцөх үү? Та нар их гайхах шиг боллоо. Санаа зовлохгүй дэ би баттай хэлээ. Энэ гим хоргүй хөгцнүүд халдваргүй. Зүгээр нөгөө гаднах төрхнөөс нь болоод хинч үсийн засахгүй байгаа юм. Тим гэж хэлээчтэй. Хизээч мартагдахаар үс засалтыг хий гэдэг. Би сорилтод үргэлж байлаа. Гэхдээ энэ хийж чадахгүй хизээч харч
чадахгүй юм байна. Юу? Гэхдээ чи юу ч хийсэнгүй шүү дээ. Тийм л үз. Би чадна. Миний сүүгрэмийн санаатай гарамга чадварыг харагтун. Хөгцнөөс болоод буурцгээд давхарх нь тэгш хэн биш болчихсан байна. Надад сонголт үлдээсэнгүй дээ. Бахархалаа хойш тавиад өнөөдрийг авар хийтаа. Шоколадны цаг боллоо. Энэ чинь юу вэ? Хай чиг минь аваад байна шүү дээ. Миний чадвар тэнцэхгүй ажил байна. Су, одоо чи л үзээд алдах үлдлээ дээ. Би юу? Сүүгээр засуулах хэрэггүй. Тийм ээ, сургуулийнхаа хамгийн муу нь байсан. Би сургуульд байсан шиг чадахгүй бол яана. Бүр хөвгтрүүлээд муудгаад хайчих уу дээ. Хийж үзээгүй байж буугаад өгчихвөл яах байсныг хизээч мэдэж чадахгүй. Тавлингаа өөрөө бүтээ. Чи сүү юу? Хулгана уу? Суу. Хөгцөнд арилгах харга олё. Энэ хөгцөг юунд нь сүржигнээд байгаа юм бэ? Зүгээр чинь хүүрээр аваад тайчих. Тийм ээ, ноён талхны зааж өгсөн аргыг хэрэглэнэ. Хөөе, чамд чимхүр байхгүй биз? Чимхүр? Яах гэж байгаа юм бол? Бас л цэвэрлэгээ хийж байна гэж бодоод байна. Энэ байна. Ямар сайн харсан уу? Бүх хөгцнүүдийг авчлаа. Анхлан суралцагчин аз. Шалугаа хурлах. Шалыг сайн угаахын тулд бургаша хоошоо чанга дард угаа. Хоёрыг гял цал болох. Хоёрыг тойрон хэлбээр арчвал судан татахгүй ялтаг нам. Багстан маш мэдрэмжтэй. Англи номыг үргэлж цэгцтэй байлах. Гайхалтай юм аа. Түүх амьдралдаа ийм дог юм харж байсан. Чи мундаг юм аа. Үнэхээр өөртөө эргэлзэж байсан гэж юу? Бүгд миний үсийг засаад өг. Нихэгч бас. Бүгдээрээ ээнжиг хүлээж байгаарай. Юунд нь сүржгэдэг байна. Чимхүр хэрэглээл үз. Тийм ээ. Яг зөв. Зүгээр нэг туслах штэ. Тийм ээ. Үнэн л дээ гэхдээ. Бид ч гэсэн туслах үстэй. Чиний зөв. Ясаачихаа үсттэй. Чахан амрахгүй мө? Санаа зовлтгүй би үргэлжлүүл чаднаа. Сайн байцгаана уу? Хоцорсон дуучлаарай. Ирхмэ. Та хүрээд ирчи. Тийм ээ. Оо, чи миний оронд үс засаа юу? Яасан ажилсаг залуу вэ? Хоёрын багш үсттэй. Тийм ээ. Чи талхны шинэ шав байх нь? Багшийн ха бахархлыг төрүүллээ. Одоо унтаж ямар та? Миний шав оронд чин заасна. Ямар онгроо юм бэ? Хөөе суу. Миний шилдэг шавтай танилцаарай. Амтд гуатай талх. Үсчний шав нар. Ноён талхны үсчний газар тавдаа морил. Шоко, айлу их л цэгэй. За. Энэ сүү хаачих ба. Ягаад ингэж удаад байна? Ноён талхаа. Сүү, ягаад хоцорсноо тайлбарлаарэ та. Гэхдээ өрхмээ, хинтэй хамт ирснийг хардаа. Талхаа, уулзалгүй их удчээ. Багш, ямар сайхан гинт юм хэрэг вэ? Талхны мухлаг хотод ганц нэг амжуулах ажилгаар. Бид хоёр молди брэд бүрэг тараад би дагуулад ирсэн. Энд бүх юм чин там байгаа бололтой. Мэдээж шүү дээ. Би чинь хэний шав билээ? Энэ чинь хэн билээ? Шинэ шавыг танилцуулахыг зөвшөөрнө. Энэ бол амтд гуатай талх. Сайн байна уу? Таны шинэ шав гинэ. Чамд үс чингээ өвлүүлж үлдээсний дараа би хэсэг амрыг гэж шийдсэн. Дахиад ийм. Би ч бас хой. Намаг засах дуусаагүй. Түүх явьяас энэ тоолгүй өнгөр чадаагүй юм. Тэгээд сургаж явахаар шийдсэн. Хөөх, ямар сайхан түүх вэ? Чадвар чинь намайг үнэхээр гайхшруулсан шүү. Сайн уу? Намайг сүү гэдэг хоёулаа найзууд болъё. Ямар хүйтэн сэтгэлтэй юм бэ? Одоо нэг хөгтөө дим болсон шүү дээ. Замт яваа чаахан өлсөг шиг боллоо. Өлсөггүй яах вэ? Санаа зовлтгүй байх багша. Хааны найр шиг хоолн бэлдээх. Би мах шарыг. Харин би уух юм бэлдээ.
Чамайг бас үсчний газар чинь амжилттай яваа гарах ямар сайхан юм бэ? Таны ил сургасны ад шүү дээ. Нэрэн услыг чинь хараад их сэтгэл хөдөлсөн. Супер хөгцтүүдийг супер модель бодгож хөөрөгсөн шүү. Үхэн сүү юу? Урхам минь гэж. Энэ сүүтэй талыг сургах гэж их хичээсэн. Тэгвэл амтдгва. Сүү хоёрыг үс засал тэн тулаанд өрсөлдүүлхүү. Амтдгва шилдэг үс чин бол тэн тулд хот дамжин аялсан. Энэ тулаан хин хинд нь хичээл болох байх. Гэхдээ бэлдэх хугацаа байхгүй. Тухай дэргээ. Гэт амтдгвагаас сурах юм өчнөө байгаа. Сүү. За тэгвэл маргааш хоосон машины зогсоод уулзцгаая. Тэгвэл маргааш уулзцгаая. Ариг сайхан өнгөрүүлээрэ. Маргааш уулзъя. Ноён талхаа та зүгээр үү? Нэрэ амтдгвайтай талах мундаг байгаа биз? Би үс тацгыг харсан. Чинхэн суутан. За, тулаана эхлүүлхүү те. Тийм ээ, би бэлэн байхаа. Тийм ээ. Нэгдүгээр үед нарийн модны самрыг хэрчнэ. Нарийн модны самраа? Жинхэн үс чин хоёр гараараа хатуу чулуугч амьд урлаг болгодог байх ёстой. Нэргэл бодны самрыг төрүүлж урлаг болгож чадсан нь энэ үеийн ялагч болно. Бэлэн үү? Анхаар. Эхлээ. Энэ хатуу халсыг яаж зүсэх болж байна? Хачны оронд энэ хэрэглэнэ. Тийм ээ, эхэлцгээе. Нэргэл модны самрыг хачир хажилдаг хэн байдаг вэ? Ядаж би толгойгоо ажиллуулах юм да. Оо, хэдхэн минутын дотор нэргэл модны самрыг өрөмдөө сэлбэр хийж гэлээ. Маш сайн байна. Нэр төрөө хэрэг хэрлэмэ. Савуулаг минь гэж. Ямэс оо, нэргэл модны самрыг хачир сэлж байдаг. Чамд юу н чадах юм байна уу? Ялагчаар мэдээч. Ам тутгуутаа талх тодорлоо. Сүү хүү минь, ягаад хайчаар сийлсэн юм бэ? Мэдээж өрмөр сийлсэн бол амар байсан л та. Гэхдээ наргал модны самрыг үйлчлүүлэгчийн толгой гэж бодохоор өрмөр сийлж зүрхлээгүй ма. Оо, тийм учиртай байж. За за, шалтак тоочж болно. Хоёр дугаар үе. Шоколадтай сиропны ан. Хамгийн түрүүнд шинэхэн өлөн шоколадны сироп авчирсан оролцогч ялагч болно. Юу? Би энэ хавийг сайн мэдхгүй. Ханас хайж хэлгэж сайн мэдхгүй шүү дээ. Би нэг газар мэднэ. Хоёул хамт явцгаая. Энэ нь талхны мөглөг хотын хамгийн гоё шоколадны сироптай газар. Өдрийн мэнд ирхмэ. Сайн уу суу? Ирхмэ. Дөнгөж гарсан хав халуунараа байгаа шоколадны сироп авч болох уу? Оо, тохиромжгүй үйл ирлээ дээ. Одоо сайнны цаг болохоор бүгд төр амарчихсан байгаа. Жаахан хүлээж байгаарай. Би удахгүй. За, сайхан хооллоорой. Эдний шоколадтай сироп 100%. Амдад хоолын талхаа юу гэж байна? Цаг алдаж болохгүй. Би өөрөө хараад очихно. За, авна. Чатна. Су? Чи намайг аврах гэж байгаад олчихсон уу? Намайг үнэхээр уучлаарай. Су? Би зүгээрээ. Би сүүний хайцаг болохоор хөвж чадна. Чи явж байна. Араас нь гөөдөөд очи. Би чадчих шиг боллоо. Амтдгуудын талхаа, чи намайг хүлээсэн гэж үү дээ? Хүлээвэл намайг хинч бэлгаазж төрүүлсэн гэхгүй. Чи дог царайлж л бай. Гэхдээ би сайхан сэтгэлтэйч мэдэж байна. Юу? Хөөе, чи надаа ганцаараа бовтонч л бай. Би явлаа. Хүлээж бай. Хөөе, ноён талхаа, бид буцаад ирлээ. Нэгэн зэргүү. Ямар их ууддаг юм бэ? Инээдтэй юм болоод би болох болохоор сироптод орохоор унчихсан.
Би ягаад гайхгүй байна. Тийм бол энэ үеиг тэнцэн тооцъё. Тэнцэн? Тэгвэл би хожсон гэсэн үг үү? Үгүй ээ. Сүүлийн үеэс хэн ялагч болох нь шийдэгдэн. Жинхэнэ ялалт. 100 давхар жимсэн цамхаг. 100 давхар жимсэн цамхаг. Боломжгүй шүү дээ. 100 давхар цамхагыг төрүүлж хийсэн тэмцээний ялагч болно. Сүүлийн тэмцээнээ эхлүүлцгээе. Тим өндөр цамхаг барихын тулд суурийн том жимснүүдээр хийх хэрэгтэй. Таруснууда эхлээд та хэдтэй үзэхэн дээ. Дээр нь гуа тавиад дараа нь хам барах цай. Амтад гуатай талах өрх гайхалтай тактик хэрэгжилж байна. Тийм байна. Би энийг аваад харих юм шиг байна. Бараг боллоо. Юуга бодож байдаг байна? Бүтэлгүй амтэн ямар ч таагдаг байхгүй. Нуур зунлаас явах үед. Даалгавраа биелүүлчихлээ. Ийм хурдан барьчихлаа гэж юу? Гайхалтай. Ажлаа сайн гүйцэтгэлээ. Суу, муугаа дэрээ. Тэмцээн дууссан. Ийм хурдан мөн? Сүүгийн цамхагыг харцгаая тэхүү. Би юу хараад байна? Давхуралга, хэлбэр дүр салга. Чи ер нь төлөвлөсөн юм уу? Ингээд ялагчийг зарлж байна. Ялагч амтд гуатай талах. Тин нэг амтэн нэг ч үйд ялж чадсангүй. Урмыг чинь угалсан дуужлаараа ирэх мэ. Маргааш бүр ихнээс нь эвлэн шүү. Мэдлээ, чадлаараа хичээнэ ирэх мэ. Талха, үсчний газраа цаашдаж сайн авч яваарай. Тэгнэ ирэх мэ. Сайн амтд гуатай талха, ясан баяр хүргэе. Чи үн цэнтэй өрсөлдөгч байсан. Эргэжэл би сайн хичээж байгаад чамда дахиад өрсөлднө. Хоёлаа тохирох уу? Сайхан тохиролцоо байна. За за одоо явъя та. Үгүй бол галт тэргнээсээ хоцорхно. Сайн яваарай хоёроо. Баяр та амтд гуатай талха. Тэгэхээр сүутэ өрсөлдөж үдсэн юм чинь ур чадвар нь ямар санагдав? Эхлээд болох чадваргүй сүний хайрцаг гэж бодсон. Гэхдээ шударга сайхан сэтгэлтэйг нь ухаарсан. Гэхдээ л жинхэнэ өсчин болж чадах болоо да. Ийм гэж юу? Чамаас ялгаа тань сүү эхний үедээр өрөм хэрэглээгүй. Наргил бодны самрыг үйлчлүүлэх чинь толгой гэж бодсон болохоор оронд нь хайч хэрэглэсэн. Гэхдээ тэр чинь... Хоёрдугаар үед чи мэдэж байгаа да. Сүү өрсөлдөгчдөө тусалсан. Та яаж мэдэж байгаа? Тийм биш бол чи хамт ирнэ гэж байхгүй шүү дээ. Сүүлчийн үед сүү чамшиг аргаар хурдан барьж чадхал байсан. Гэхдээ утга учиртай загвар гаргахын тулд цаг алдсан юм шүү дээ. Тэр харта. Тэр хүүхэд 100 давхар хөшөө барьсан юм. Тэмцээний үр дүн чухал биш шүү дээ. Ялсан ч бай, үгүй ч бай, дараа нь ямар байх нь чухал байдаг юм. Чи энэ тэмцээнд чулуугаар ялсан. Гэхдээ дараа хэн ялх нь надад сонирм байна. Ашгүйг нь барай дуусчлаа. Харий да. Та намайг хүлээгээд л байсан юм уу? Хамгийн мундаг шүү. Чамайг хүлээгээгүй. Зүгээр зүүр эмгэлж хэлж. Ноён далгаа хүлээж байгаарэ. Би очлоо. Санаж явах жижиг талах. Энэ та юу? 100 жилийн өмнөх та юу? Сүү. Ноён талха тантай хамт зурган дээр байгаа хөгшин хүн хийн. Энэ хотод чи багтаж хэнгэхгүй. Тийм ээ, бид арай гэж багтаж байна. Явж үз бүргэр минь. Шериф, энэ тэнгүүдэд шоронгийн өрөө бэлд. Яаж чадаж юу нэ чи? Гара өрх дутуу болсон зуурмаг минь.
энэ хот аюулгүй боллоо. Ой, ой. Гэмбургер, гэмбургер. Бургер тайзан дээр ямар мундаг юм бэ? Дараа чи хоёр дахь удаа. Хэмбэ. Аа, үгүй чи хэмбэ. Сайн уу ирэх мэ? Намайг таалах гэдэг арын жүжигч нь л дээ. Айлгч хин да. Чи яах гэсэн юм? Би тань шиг жүжигч болж чадах болов уу? Жүжиглэх ээ. Үгүй ээ. Ноён гамбургер бол завгүй хүн. Ямар ч ирээдүгүй хүүхдүүдийг сургаж явах цаг зав хаана байна? Зүгээр дээ. Хүүхдүүдийн мөрөөдөд урам хайрлах хэрэгтэй. Юу чаддаг гэж чинь харай. Баярлалаа. Маш баярлалаа. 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 Чамаас өшөөг авах гээд хүлээж байлаа. Биш нөгөө хот хангалттай том би байцаараа. Үгүй ээ. Хангалттай том биш бай. Юугаа хийгээд байгаа маа? Чамд авах юм алга. Хайрын цагийн минь өрөх гэж миний хувцсны өрөөнд орж ирээ юу? Зөвлөгөө өгье. Жүжиг ихэл биш бол өөр юу ч байсан хийж болно. Хатарчглаа. Яадаг үлээ? Хоцож. Бас яваа. Хөстөлист та бертэгүү биз? Үгүй ээ, зүгээр. Наин амт талхаа. Таны гэмтээч гэсэн үү? Мэний бонгой гэмтчих шиг боллоо. Өнөөдөр ажиллаж чадахгүй юм шиг байна. Ажиллаж чадахгүй? Байна уу? Стилист хэрэгтэй байна. Яг одоо яаралтай туслаач тий. Хинч байхгүй. Чи чамаас л болж байгаа юм. Гэхдээ харин цагийг минь үгээ зогсохгүй. Одоо жүжигийг минь нураага тайчхалаа. Сайн дурын театрын үн цэнийг мэддэггүй юм уу? Намайг уучлаарай эрхэмээ. Йоо, тэмэ. Ийм гараг зөвхөн сонгогдсон нэгэнд л заяадаг юм. Энэ хүүд стилист болох боломж олгоод үзв. Йоо, үгүй. Яг гэж эсвэл чинь ч мэдэхгүй байхад. Энэ бол авиасгүй тэнэг амтан байцаарэ. Энэ хүү хэдэн зуун жил хэнт заяагаг үсчний ур чадвартай. Хайч барихад яг тохирсон гартай. Алганых нь хээ амжилтын ихтгэж байгаа юм. Гаран дээрх толбон хүртэл хайчны ордны хэлбэр тавина. Энэ чиний хувь тавилан. Үгүй эрхэмэ, надад анхны мэдэгдэхгүй ч гар өвдөж байна. Ахиж хайч барь чадахгүй боллоо. Намайг орлох хүн байхгүй болохоор энэ театрын жүжиг ингээд өнгөрлөө. Тасбараа хувлаад авчихсан тэр олон хөөргөн хүмүүсийг бодооч тээ. За, би туслая. Би туслах юм уу? Гэхдээ надад зааж өгөр, юу хийхээ мэдэхгүй. Битгий аа хүү минь. Энэ мулгуу амтан миний ус нүур бодолтыг хийх юм уу? Надаа яах вэ? Өөр сонголт үлдээгүй юм шиг байна да. Хөгшин толгоо, бүдлгүй твэл та хариуцлага нь хүлээгээрэй. Надад итгэж болно. Чи яллаа, харин чадахгүй бол. Амлчхий, энэ хотод ахиж хэзээ ч ажиллахгүй гэж мэдээрэй. Хөг тавлангаа хүлээж ав хүү минь. Хүү. Улаанлалыг тусч эхлэе. Яах гэж? Хэр сайн байх бол гэдгэл сонирм бай. Хөөх, бяслаг зүсч эхлэе. Хөөй, бахамах чарад гал гарвал яан? Байц, ажлын хийлгэ. Утс юм байгаа бах. Йоо хийх ёстойгоо мартчихаагүй байгаа да тийм ээ. Өдрийн цай бэлдээд байгаа юм шүү. Хөөй, яах гэж байна? Юу хийчих вэ? Энэ хэтэрнэ. Гайхалтай юм аа. Одоо бол гахаамх улаалал бислэгтэй бүргэр болчлоо. Тийм ээ, миний зөв гэж мэдсэн юм. Муу уу яваас тэмгэж.
Жүжгэлж чаддгүй ч гэсэн намайг их сайхан харагдуулж чадлаа. Хм. Юу хийж байгаагаа мэдтгэл юм бэ? Энийг мэрэгжил болгомоор юм бэ? Энэ хот аюулгүй. Гамбургер өнөхөөс ч гоё болчээ. Гахалтай харагдаж байна. Санал нэг байна. Залуу хүмүүс хичмаг ажилд оруулж өгөө. Тийм ээ, дуртай зүйлээ орхид гэдэг хэцүү. Гэхдээ авьяасаа нөхөл чухал. Чамд авьяас байна. Тийм ээ, маш их баярлалаа. Хой, шал цэвэрлээд гэхдээ бахир байна. Тэгэлгүй яхав, одоохон цэвэрлээд өгөө. Би хайлтар ч унах шахалаа байна. Уучлаарай хадагтай, арчаад өгөө. Ноён амт талах. Өнөөдрийн намайг бүтээсэн ажтан юм шүү дээ.